Байгаль цагаагаар бол бидний эрсдээс өөрчлөгдөж одоо ер нь ургамлын гарцууд ер нь суурж байгаа, ургаж байгаа. Амар их засанд үл алдаад тэгээд хичээртэй өхөн хөл хотонд өхөн. Одоо хүн болгон готор готын ачаал хичээ. Ер нь энэ одоо өргөтгсөн хурал байсан. Ерөөсөө үндэсний аюулгүй байдлын хэмжээнд бас ярихаас өөр аргагүй болсон. Хүн амынхан 50% нь ажиллаж амьдарч байгаа. Аваад Надад бэлчээр дээр сайхан сууж явсан сайхан шүү дээ бас. ингээд надад сууж энийг жаргал байх. Тэ. Малал мөнгө болох шүү дээ. Байна одоо өөрхийн орлогод манд байгаа ш. Сарын орлого цайлан гэж. Одоо ингээд нэг бодгийгаа. Яг хоо арх нэг сүү хтаа тасуун захтуудаг. Яг хөө нэг өдөр нэг театр саяг одээ. Ямар ихтэй одоо зах зээлтэй гэж одоо оноо ямар хаштай тийм ээ. Энд яаж гэх юм. Тэгээд тэрүүгээр бас одоо нэг хаврын үеэр биднээс нэг өрөөнд татчих. Нөө миний хувьд ингээд байна. Хорог моргоо тавар эрт одоо эдээ төлж байгаа хорог ишүүл бээр хитээ их амархан байдаг. Сайл харж дагаж явахгүй. Айл бээрчэл бас хэцүү л дээ. Их цаас орсон болгоныг зодож болохгүй. Дундаа өвс ногоо сайн байх юм бол цасан дороо өвстэй яах ч юм бол. Дороо байхгүй болохоор ингэж зоддог юм болоод. Azot is a climatic term used in Mongolia, which is characterized by summer drought followed by severe winter weather. The azot used to happen every 10 years or so, but it's becoming more frequent. Зун нь одоо хит одоо халж гам болж байгаа энэ асуудал бол ерөөсөө дэлхийн нийтийн хүнд асуудал болчиход байгаа шүү дээ. Энэ уур амьсгалын энэ хит өөрчлөлт бол одоо юу гэдэг хүн болгоны тис ч одоо гарахад бэрхшээлтэй тийм асуудлууд. Гартагтаа зулаад хавар сэтгшор болонгууд өхөөл эхэлж байгаа. Өөр илдүү гэрвэр жаруулж, галтуулж, дулаацуулж, мал залдуул архичил өгдөг. Өвс ногоон багааргаад гандаад зөцөрхөн болоод мал зал хороодож ярьлаад эднэр хот төрөөрөө явна гэж ярьж байна л да. Одоо би ингээд цаг агаар маань ингээд сайхан дулаан тогтсон мал сүрэг маань ингээд тий ариун өсөд байгаа юм чи тий одоо эндэл байна гэж санагддаг. Эндээ амьдрын тэгэл юм хэд бол тэр гот сүр тэр готлол юм хэд явах сонирхол бол надад байхгүй. Одоо тэгэл ажил төрөл олдохгүй байгаа хүмүүс хэцүү шүү дээ. Тэгэл хотод тэр хартай утаанд энэ тэнд нэг жоохон юм олж хийгээд тэрүүгээрээ нэг амьд өгөөд наран дээр тэр бац ахгүй. Энэ хүний төрсөн ахын мал уу. Тэгээд хангалттай ажиллах байгаа. Хотоорсон байна тийм. Гадаа гараалгүй нөөрөө юм гэдэг чинь хүний юм гэж бие баригдаад байхгүй яг л өөрөх дээрэл өөрөө явж байгаа юм чаанал гүйж өгнө гашаа ороогоо тойрол гашаагаа шавж барайл тэгээл гүйж.
хайлгаж өвсөрж байгаа ч гэсэн яхаа яг өөр юм шиг биш л байхan гэтлээ ч хөөж яриад авахгүй тэгэл байж л байгаа юм жаавс. Энэ зэрэг бид нар хөдөө цагаан сараа шинийн нэгэнд манайх нэг хүний мал малж жагаад ганц гэр байж жагаад тэгээд дүүнэрээ зураг авахулчихсан зэрэг байна. Шинийн нэгэнд авахулчихсан зэрэг. Зууд болоод малаа алдахад бид нар чинь хүүхдээ эмчилгээнд авч орж ирээд тэгээ очиход угаасаа зуудлын малаа шахацсан тэгэл хөхөн хөвцөн тэгээ бивчихсэн. Тэр хогоо нөө мал эзэнгүү ажуу айлынхаа хүнд захиж орхиод тэгээ цаашаа эзэнгүү шахуу орхиод. Одоо хотод ороод ирсэн болохоор чинь автобусны мөнгө, төлшний мөнгө, хоолны мөнгө, тэгжээтэл нөө хүүхдээ ном дэвтэрний мөнгө гараал мөнгө. Тана цагаан сар өнгөрөөгд болдго юм л гэж боддог. Өөрөжл болтол ачдаг. Намар уулны нөгшнийг орж ирүүл ирээд хараад гэсэн яшиг. Бүх юм хэлэх гэдрот. Одоо ирсэнгүй л гээл хоёр зэрэг л уцтаал цагнаад байгаа шүү. Уулын ихний 12 сард болохоор 2 тастаж гисэн байхгүй юу? 200-250-аар нь. Тэгэл одоо сүүлийнх нь болохоор л ингээл хөх багтах. Хөдөө нөө ядаж хэдэн малтайгаа хөөцөлтүүд идээ цагаагаа бөөгнүүлээ явж явуулаарэ дээр. We have only 3 million people, half of which live in Ulaanbaatar city. Жил 68 мянган нүүж ирнэ гэдэг чи одоо бүтэн аймаг тэрчгтэй нүгэд ирж байгаа гэсэн үг шүү дээ. There is about 750,000 people living in the care districts where infrastructure is very limited. Гэр хорооллын өрхийн тоог авч үзэхэд л 202 мянгад хүрсэн. 202 мянган айл өрх бол үндсэндээ тэнд одоо байгаа яндангийн тоо тэрэдэ хэмжээгээр л байгаа гэсэн. We have already reached the severe temperature as low as minus 40 Celsius degrees. Уурахгүй улмал өсөж байгаа. Яг тэгэхээр жил болгон нүүж ирж байгаа хүмүүс маань орон сууцнд орж чадахгүй. Ерхий сайдраас нь шийдвэрүүд дэмжиж байгаа. Энэ чинь тоогоор ус хормон тоогоор хангах юм нийслэл байна. Айл өрхүүдийг 200-аас 300-аар багцлаад инженерийн дэд хүчээр хангах. Ингээ хангагдсан айлууд бол тэнд бол ямар нэгэн хөрсөндөө одоо бохор шингээ дээшиг утаа үйлдвэрлэх шаардлага байхгүй. Тэр газар дээр өөрхөө хөссөн одоо амны онц үзэг бариад амжих энэ нөхцөл болцоо бүтүүлж өгнө гэж. 2020 он хүртэл бол бид нар ямар ч хэлсэн ихний ээлжийн 50 шиг гэж. Үүдээ Улаанбаатар хотод амьдарч байгаа хүн болгон өөрөө энэ бохирдлыг үүсгэж байна. According to our study, people in the Ulaanbaatar city 4 or 5 times sicker than people living in the countryside. Majority of the air pollution is from the gear dwelling. Plus there is thermal power station and the cars. When they come to the city and when they find a job, it's a very minimal wage. When they're sick, they spend half of their salary on medication. 35 хүүхэдтэй анги гэхэд яг энэ агарын бохирдлын үеэр ерөөсө 20 орчим хүүхэд рүү тоонд орж. Тэгэхээр ингээд бодохоор 3/1 нь хичээлдээ явж чадахгүй байдал хүртлээ одоо эрүүл мэнд хохирж байна л гэж бодох хэрэгтэй. Одоо бүх нийтийн одоо үйл хэрэг болгож энэ асуудлыг шийдэхгүй бол бид нар өнөөдрийн одоо эрүүл мэндэд нөлөөлж байгаа нөлөөллийг бол үнэлэхэд бол их хүнд байгаа л да. During the socialist time, everything was controlled by the government. How many herders can live in certain area, the types of animals and the number of animals in that particular area based on the available pasture. But after the transition into the market-driven economy, that has changed.
Under the socialist system, the registration system was very tough. If you born in Som, so you registered them and you cannot go to other places. The land was collectively owned. Animals too, state-owned. The maximum the animal number was 25 million. When the socialist system fall down, everyone gets their own animal. Now the animal number 3 times higher. За одоогийн 2017 оны малын тагвар бол Монгол улс маань 66 сая орчим малтай болсон байгаа. It's all about the business of increasing your animal numbers, right? The more successful, wealthier herders are becoming much wealthier. Whereas if you have lost your livestock, you lose your entire livelihood. Overgrazing, land degradation, desertification. If you think of better pasture land management, then perhaps the socialist way of doing things were far better. Мөрхиймэн пятны нэмэсгэлээд гацлээд нэмэсээ бид нэмэсээ толын нэмэнд орлоо. Толын нэмэнд ортой толын нэмэнд бид нар сайхан ажилтай, амьдралтай, сайхан байлаа. Амьдрал бид яах вэ? Өөр хийснээр л болдог. Тэр ивэл иддэг юм л гэсэн. 16 толгоомоор хэд гарцсан. Тэгэхгүй ажил хүн болдог гэсэн баг. Би тэгж боддог юм. Сайн байна. 이게 다시 가는 게 지금 논다 저한 달고 얼었어. 안돼. 그 манайш мадын жоохон бэлчээр хомос бэлчээрийн даасар нь хитгчээд байгаа шүү дээ. За жоохон хөвтүү байна. Тэгээд тусламжийн үйлчлэж ирж байгаа. Тэднийг өргөдөө тарааж байна юм. Тэгээ өрхийн нэг байна. За. Хот хүрээнд одоо утаа өнөр гэдэг нь юусаа тамтгаа алдсан. Тийм л хэмдээ. Ер нь малаа малжил байсан дээр л дээ малчд. Манай Монголын ер нь гол салбар бол мал аж ахуй шүү дээ. Энэ бол хамгийн тустай. Энэ заснууд чинь ганц бодол өсдөөл ганц хатах өсчил хэрэг шүү дээ. Одоо ингээд энэ хүүтрэл юу яхад өмнө ингэж хүүтрсэн болов уу гэж би ингэж боддог. Арай ч тийм байгаагүй. Арай гитрхий хүүтэрч байна гэж би бас тэгээд. Ингээд яхад адилхан барилгатай. Тэгээ харж байгаа нэг тэрээ сайхан сэтгэл бий. Манай энд газар тариалан гэвс ийм дотор нь мал нь харагддаг байсан гэсэн. Тэгээ одоо ямар айн байсан байгаа. Тэгээд өвөлдөө тэр мөсөж идэж баардгүй. Мад идэж уурн тонгоолох юм байдаг л байл. Тэгээд мад идэх юм хэцүү л шүү дээ. Энэ жилийнхаас арай бага гарчихсан. Энэ жилээр амар их мал харагдчих. Нөтнөө энэ жилээс манайх өчнөө л харагдсан. Тэрний тоог хэлээд байгаа. Таахан сургууль хүүсгээд хүүхд төгсөөж явна. Дандаа отоо гэдэг. Тэр хөдөөс мал мэдээд мэрэгчтэй хийвэл. The young people in Mongolia is no different from any other young people living in other countries. They are very curious about what the urban life can offer to them. Байгаль өөрчлөлтийн хувьд бол одоо нөгөө олон газар нутгийн хэмжээгээ болохоор газрууд ингээд өвс мөс ингээд байхгүй
гол горих бас тийм л би болохоор 12-д төгсөөд их сургуулаа аваад хотод очиж амьдрна. Би хотод очиад өөрийнхөө гэсэн ажил мэргэжлээ хийгээд өөрийнхөө амьдрал ах байгаа. Нэгдүгээр ангид манайх дандаа ингээ 2 бүлэг ордог байсан. Элсэж ордог байсан. Энэ жил 1 бүлэг буюу 32 хүүхэд. Хүүхдийн тоо бол жил ирэх тусам цөөрч байгаа. Ерөнхийдөө бол тэгээд дийлэнх хувь нь бол шилжилт гэж үзэж байгаа. Юугаха? Танаа бен чова маллын дөрхтэй хүүхэд байсан, маллал байсан. Хот яагаад явцсан юм бол? Яг тэ одоо нэг саяны сууднаар ингээд бид нар ч одоо яг миний хүүхэд ингээд хот хүүхднийг яг тэ одоо хэдэн хүүхдээ өсгөлөө. Төсхний өөс нөгөөдүүлсэн ажиллаудаа аавгаа бодгүй дордораваас нь ажил бодоход тэгээд нэг хэдэн малтай байсан тэр нөгөө зуднаар алдчихсан. Зайлгаа. Тэгэл ийшээ готорх амьдрахын зүгсэн тэгээд одоо яваа тэгээд нэг хөлөө одоо бас нэг Арангаагаас бол би ерөөсөө өөр юм гэсэн юм бол ерөөсөө өмссөн хувцастайгаар ирж ирсэн. Тэр үед цагаагаар өөрөө байгаад мал тэгэд зодонд яг бол гэртэл нутагтаа л байж байгаа л та. Хөтөнөл байж байгаа. Тэр тэгэл мал 2 хувь хүртээ үлдсэн 20 дэх хонь ямаатай үлдсэн альжин тэгээд тэнд олуулаад тэгж нэг газар байж яхаар энэ зарим нэг нь ирж ажил хийгээл би ирж ажил хийсэн дээ. Тэгэхээр одоо ингээд энэ цонх гэдэг энд хөрөнгө байх гэдэг хий чинь бус тэмийн дандаа гараараа зээлэр л яасан да. 10 жил дотор нэгээс арай том үйлдвэртэй болчихно. Тэр болтол манай өнд өгсөн тэгээд дараагийнх нь хүн залгах байлгүй л гэж бодож байгаа шүү дээ. Одоо тэгэл аваад авсан жилийн 15 оныхаа хавар нь нүүж ирсэн манайх. Тэгэл нүүж ирэл хашаандаа гэрээ барьж буугаал тэгэл ирсэн хавраал энэ Вашингийн хундамыг цутгасан. Тэгэл нэг 3 жил болсон. Тэгээ саяны өнгөрсөн намар дотор талын засч ашиглалтанд оруулаад. Тэгэл одоо гэр бүл бол тусдаа гарснаас хойш бүр сайхан байгаад байгаа шүү. Бүгдээрээ хотод ороод ирвэл тэгээд бас хэцүү л байна. Тэгэл энэ уур амьсгал, агарын бохирдолтэй ачаал төвжрэл энэ бүх юм чуулмал нэмэгдээл байх бах та. Одоо тэгээд бүгд ирээдэл тэгэл хөдөөч нэрээс хөгшөөнөөс болчих штэ. Тэгэхээр энэ зарим нэг нь үлдчихлээсэн дээ. People in Mongolia have been practicing herding for centuries since the era of Genghis Khan. Even today, about 1/4 of the population live a nomadic life. We need better long-term strategies to make sure that the livestock sector will become more sustainable, to try to protect their livestock so that they can maintain their traditional nomadic way of life. I prefer socialist system because everything was centrally planned. Зах зээлийн нийгэмд шилжснээр энэ нийгмийн энэ шилжсэн гол ашиг тухайн малчид маань өөрийн гэсэн одоо малыг өөр дээр аваад өсгөж үржүүлэх боломжийг нээж өгснээр даваа талтай. Энэ тэгэхээр одоо бид нар энийг юу гэхээр энэ зах зээлийн нийгэмд нь тухайн тэр хувийн хөрөнгө одоо хөрөнгө болсон мал тэрний зохицуулахын тухай яг тэр малыг малж байгаа малчдаар нь бид нар одоо менежмент хийх юм шаардлага гарч ирж байгаа юм л да тийм ээ. Maybe the market-driven the economy will also try to sort of adjust. Өнөөдрийн байгаа нүүдэлчин зүгээр бол төсөөлөх аюул хэцүү. Яг энэ одоо соёлын гэдэг юм уу айхтар том юм зааган дээр л зогсож байна л да бид нар. Өнөөдрийн бидний ингээд яриад байгаа тулгамдсан асуудал маань ерөөсөө л энэ нүүдэлчин соёлоос сууршмал соёл руу шилжих процессын хамгийн том одоо илэрлэл нь болчиход байгаа.